Улаанбаатар хот сүүлийн 3 жилд нийт 15.2 тэрбум төгрөгийг төв гудамжинда цэцэг мод тарихад зарцуулжээ. Ирэх 105.8 тэрбум төгрөгийг төсвөөсөө гаргаж төв гудамжаа цэцгээр гоёхоор хотынхан төлөвлөсөн байна. Анх 46 га талбай цэцэг тарьж эхэлсэн ч өнгөрсөн жилээс цэцэг тарих гудамжийг нэмэгдүүлж 95 га болгожээ. Энэ жилийн тухайд Монгол улсад АСЭМ-ийн дээд түвшний уулзалт болохтой холбогдуулан гадны зочид ирэх зорчих гудамжуудыг нэн түрэнд сонгон ногоон байгууламжийг бий болгоно. Мөн гаднаас импортоор хотыг өнгө үзэмжтэй харагдуулах загварлаг өнгө зүс сайтай модыг авчирч суулгах харуулжээ. Тэгээ энэ жилийн ногоон байгууламжид бас нэг онцлогтой жил нь юу гэхээр АСЭМ-гээ 7 сард болох том одоо олон улсын арга хэмжээ байгаад байгаа учраас бид нэр энэ жилийн ногоон байгууламжийн бодлогод бол өмнөх жилүүдчгээ 95-6 гудамны арчилтаас илүүтэйгээр яг АСЭМ-ийн үзэж төлөөлөгчдийн явах маршрутын дагуу ногоон байгууламжийг илүү дэлгэхүү анхаарах. За энэ дундаа бол бид нэр бас нэг яригдж байгаа зүйл нь одоо яг уулын том моднуудыг илүү авчирч хотын одоо шууд одоо өнгө төрхийг сэргээхээр ийм бодлогыг бол нэлээ энэ жилийн хөдөл төлхөө тавих ийм дүр зурагтай байна. Сүүлийн жилүүдэд ийхүү Улаанбаатар хотын ногоон байгууламжид анхаарлаа хандуулж эхэлсэн нь сайшаалтайч дэлхийн хотуудтай харьцуулахад хангалтгүй гэж ЕФО улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүр эрхэт элчин сайд Шимүзэ Даканараа үзэж байна. Тэрээр Улаанбаатар хот төлөвлөлтгүй замбраагүй барилга байгууламжаа барьсан учраас хотын гудамжуудыг засч тохижуулах ногоон байгууламжийг бий болоход хүндрэлтэй байдаг. Иймээс цаашид машинарийн төлөвлөгөөтэйгээр хотоо хөгжүүлэх бүтээн байгуулалтын ажиллагаа хийх ёстойг зөвлөлөө. Хотын төлөвлөгөө хаана баашин барина, ямар өндөр баашин барих уу, тэгээд хаана тэцрэг тавих уу, тэгээд тэцрэг то ямар мод тарих уу, ийм бүх юм төлөвлөгөөтэй хийх ёстой. Тийм учраас цаашид төлөвлөгөө гэдэг энэ социализм биш дээ. Тэгтээ жинхэнэ удаагаараа сайн бидгээч одоо хөргөх тийм одоо төлөвлөгөө хийх ёстой баха гэж би хувьд үздэг. Хотын төв замыг дагсан ногоон байгууламж одоогоор хайлаас дулаас модл байна. Дээрх мод зүүн ногоорхоор үзэмжтэй харагддагаас бусад үе төдийлөн хотын үзэмжид өнгө нэмдэггүй. Эмээс сүхэн цэцэг тарихаас гадна өнгө үзэмж дизайн сайтай модыг суулгаж арчилж тордох хэрэгтэй гэж зохиогч ажиллал тооцжээ. Ингийн тулд мэрэгжлийн хүмүүс шаардлагатай. Гэхдээ зохиогч альбныхан Японы талтай хамтран 2013 оноос ногоон Улаанбаатар төслийг хэрэгжүүлж шаардлагатай мэрэгжлийн Японы буцалгуу тусламж өрөнгөөр бэлтгэжээ. Нэгэнт Монголд хэрэгцээт ногоон байгууламж хариуцан ажиллах хүчнийг бэлтгэсэн учраас Япончууд өнөөдөр дээрх төслөө зогсоож байна.